цан бацхан хүнд үзвчтэй. Тэрийн дефактоны төрлийн зочноор бид хүчтэй болж чадах уу? Үзэл бодлын хувь чадалтай байж чадах уу? Энийг судалснаар ойлгосноо. Welcome to Mongolia. Здравствуйте. Зүрхийг ингээд зогсоогоо тэрийг задлаа тэрнээр ажилтдаг хүн болоод хүн амьдрал амьдралын үндсэнийг өөрөөр хардаг байх юм да та юу гэж бодож байна тухай. Нэгдүгээр Монгол улсын итгэврийн санхаа байна. Энэ улсын төр засгийн өөрийнх нь төрийн имжлэгээний систем итгэхгүй юм бол яаж энэ хүмүүс энэ ажилд хүндэх юм бэ? Тийм учраас манай иргэдийн энэ хямдлыг хэлж байгаа шүү дээ. Яруу найр нь ч гэдэг. Тэр дотроо та ганцаар тохиолдсон байна. Тэр ямар учраас та ганцаар байгаа. Энийг ингээд за яг хийе гэсэн юм. Механизм байна уу? Юу байхгүй таны хэрэгж чадахгүй. Хөгжил дэвшлийн гол асуудлаар дэлхийн болон Монголын нөлөө бүхий хүмүүстэй таныг уулзах үндэсний дэлгэцээр жаргал сайхан дефакто. Сайн байцгаана хүн төлөвчтэй. Өнөөдөр орой манай дефакто нэвтрүүлгийн зочноор эдийн засгийн судалгаа эрдэм шинжилгээний хүрээлэнгийн захирал эдийн засгийн ухааны доктор Баттилгэрийн төвшин төгс оролцож байна. За сайн байна уу та? Сайн байна уу? Хоёул өнөөдөр одоо олон хүмүүс түүн дотор бизнесийн хүмүүс 2016 он 2017 он за болж өгд 18 он эдийн засгийн төлөв байдал юу н хаашаа яваад байгаа юм бэ? Юу болж байгаа юм бэ? Тухай ярилцъя. Та энэ их сургууль дээр бакалавр, Манчестерийн их сургууль Англид магистр, Америкт Бостоны их сургуульд докторийн зэрэг хамгаалсан манай эдийн засгчдын нэг. Тэгэхээр хоёулаа ийм зүгээр арай урт хугацаагаар улс төрчдөөс жоохон ялгаатайгаар ингээ ярил л да. Энэ жил анх удаа Монгол улсын төсвийг 3 дахь удаагаа өөрчилж байна. 2015 оны төсвийг анх удаагаа 3 дахь өөрчлөлтийн 2016 оны төсвөдөө цуг ярьж байгаа. Монгол улсад тэр төсвийн хүрээний мэдэгдэл гэдэг бас нэг 3 жилийн харсан юм байна. Гэхдээ нэг төсвийг 3 дахин хилцсэн бол тэр төсвийн хүрээний мэдэгдэл энэ гэж гаргаад байх шаардлага байгаа юм уу? Энэ тал зэрэг суур үндэстэй болж ийн юу болохгүй гэж үзэж байна. Тийм тухайн төсвийг батлахдаа түн таа цог төсвийн хүрээний мэдэгдэл гэж батлагдав. Тэр нь 3 жилээр өгдөг. Яг төсвийг батлахдаа бол зөвхөн тухайн оныхоо төсвийг л батлагдав. Төсвийн хүрээний мэдэгдэл бол зүгээр чиг өгөх үднээс дараачийн 2 жилээд 2 дахь жилийнх нь 2 жилийнх нь чиглэлийг гаргадаг гэсэн үг. Түүнээс бол их хурлын тогтоол болж, хууль болж батлагддгөө тийм мэдэгдэлтэй. Тийм учраас энэ бол хууль эргэцүүлэн чадамжийн үед бол муутай. Зөвхөн хүмүүс чиглэл өгөх үднээс ингэж хүрээний мэдэгдэл гаргадаг. Бусад орноос ялгаатай нь Монгол улс уурхай эдгэн минералаас хамаардаг эрдэсээс хамгаалд тэрний үнэ өөрчлөлтөөр л хамгийн мөр болдог. Тийм учраас бид өөрчлөлтгөө гэж ярьдаг. Энэ хэдийг хизээ зогсох юм. Хизээ болтлын хүмүүс тухайн жилийнхэн төсөмж мэддэхгүй амьдрах юм бай. Тэгээ энэ дэр өвн бол манад бол маш их төвшл гарсан. 2012 онд батлагдсан төсвийн доктортой байлын тухай хууль гэж байдаг те. За энэ дэр бол бүх параметруудыг бол альбан нэг байгууллага хүн улс төрчөөс хараат бусаар тодорхойлох гэж оролцсон. Өөрөөр төсвийн зарлагын хүсэлтийг бол тодорхой байс бага байх хэвээр өрийн хэмжээг тодорхой хувьд барих хэвээр төсвийн алдагдлыг тодорхой хувьд барих хэвээр төсвийн гол гол параметруудыг хязгаарлсан тийм хууль бол бид нар баталсан. Өөрөөр бид нар өөрсдөө сахилаг батжуулах гэж оролцсон. Тэгээ 2013 оны 1 сарын 1-ээс мөрдсөн билүү? 2013 оны нас 100% мөрдөж эхэлсэн. Гэхдээ 14 онд энийг өөрчлөөд нөгөө төсвийн алдагдлыг 2%-аас дотоод нийт бүтээгдэхүүний 2%-аас итрэхгүй байвал Монгол улсад одоо зөв зохистой харьцаа болж байна гэд тохирсон байснаа. Гинт 2014 оны 1 сарын 1-ээс оо тэрэм шиг буруу юм байсангүй буцаагаад өөрчлөөд одоо 5.1 хэдэн хувьд явж байгаа. 2013 оны 4, 2015 оны 3, 2016 оноос 2% болохоор өөрөөрлөлт буцаад 2%-аа төсөө алдагдлыг шилжүүлэхээр ингэж тогтсон байгаа. Тэгтээ бол яагаад 2%-аа бид нэр барьж чадаагүй гэдэг чинь айхтар том асуудал босч ирж байгаа. Яагаад? За энэ бол миний хувийн зүгээс бодоход бол бид нар бол төсвийн төсөөлөлтөө төсвөлөхдөө нэлээ их тийм алдаатай үйл явцаар орж ирж байгаа гэж би бодод байгаа байхгүй. Тэр нь юугаар харагдж байна вэ гэхээр та харж байгаа төсвийн орлого
төлөвлөлт энэ юу бол төсвийн орлого тасалдалт ойролцоогоор 20% байхгүй төсвийн орлогынхаа. Энэ бол сүүлийн 3 жил дандаа ажиглагдсан. Уу хараа жил болгоо нэг том төсөл тавиад тэр нь жил болгоо нэг их 80 төгрөгөөр тасраад тэгээд ийм том төсөл тавьчаад тэгээд дараа нь залруулаад идэгийн мэдсэр байжгаад ингэж идэгийн цаад агуулга нь юу юм бэ? Тэгээд эн чинь одоо эргээд нөгөө асуудал руугаа орох гэдэг төсвийн алдагдал ингээд олон жил төсвийн орлого төвлөрүүлэлт ингээд алдагдаад ахаар төсвийн зарлаг оноо эхнээсээ ингээд төлөвлснийхаа дагуу явж идэх хөрөнгө оруулалт. Тэгээд оныхоо төгсгөл рүү ороод ирэхээр орлого нь төвлөрчихгүй. Тэгээд төсвийн алдагдалт хүргээд байгаа байхгүй. Энэ механик юм шиг мөртлөө энэ улс ичтийн эдийн засгийн айгүй хүнд байдалд оруулдаг ийм төсөв төлөвлөгдөв бид нар магадгүй алтныхаа үнэ хэтэрхийн өөдрөгөөр төсөвлөд исэн байж магадгүй. Энэ жилийн ямар болж байна? Энэ жилийнх бид нар бол төсөв бол алт зэсний үнээс хамааралтай гэхээс илүү нөгөө бид нар орлого төвлөрүүлж чадах тэрүүгээр хязгаарлагдж байгаа учраас энэ жилийн хувьд бол арай жах уу параметруудын хязгаарлалтууд нь бол жах өөр орж ирж байгаа. Тэгэхээр хоёулаа ийм макро эдийн засгийн талаас эдийн засгийн хоёулаа эдийн зүйл ярилцъя л да. Дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт 2015 онд энэ жил бид нар чинь нэлээд өндөр тооцчихсон 6 мурга гэж ярьж байсан чи одоо 3 2016 онд хэд болно гэж та бодож байна? Ер нь янз бүрийн таамаглалууд байгаа. Ойролцоогоор 5-6% байхаар ер нь бол төсөөлөгдөж байгаа. Гэхдээ тэр бодит цаа юу? Энэ бол хэд хэд өвчин зүйлс хамаарна. Энэ төсөөлөл хийж байгаа байгууллагууд хүмүүсийн төсөөлөл ихчлэн оюутлагатай холбоотойгоор оюутлагын 2 дугаар үе шаттай холбоотойгоор худалдаа авалтууд дагаж ихсэх хэвээр. Тэр нь эдийн засгийн идэвхжлийг өнөөдрийнхөөс арай их идэвхжүүлэх тийм дүр зураг харагдчихаа л гэж үзэж байгаа л да. Тэгэхээр энэ удаа оюутлагаа гэж ярьж байгаа ер нь бол 2000 ер нь сүүлийн 23 жилд 2013 хүртэлх он хүрт буюу одоо 9-13 онд 23 жилийн дотор Монголд орж ирсэн бүх гадаадын хөрөнгө оруулалтын 75% нь уул уурхайд орсон гэж ярьж байгаа. Энэ дотор бол оюутлагаа томоохон байр эзэлж ирсэн. Өнөөдөр ахад оюутлагаатай хамаартай асуудал гарч байна. За тэгээд тэр нөгөө Дубайн гэрээгээ батлсан хуучин юмудаа тэр маргадад байсан юм бол ёо одоо ингээ яв ягаа зурцсан гэж байгаа тэрийг баах эсрэг үүс. Тэгэхээр өнөөдрийн байдлаар юу яригдэж байна гэхээр 15 гадаадын банк нийлээд мөнгө өгөх болчлоо. Харьцангуй хямд байна гэж. Та энийг одоо яг хизээ өгөөд хэлэх юм гэж харж байна. Тэгээ одоо төлөвлөгөө ясаар бол 2016 он жигдэх хэвээр. 2 дугаар үе шат руугаа орсон байх хэвээр. Барилга бүтээн байгуулалтанд ихсэн байх хэвээр. Яг оюутлагын төслийн хувьд бол яг эдийн цэвэр эдийн засгийн талаас нь харъвал энэ бол өнөөгийн зөвшөөрлийн үнийн төвшөнд бол ашигтай төсөл. Тийм учраас санхүүжүүлэх байгууллагууд банкуд олдоод байна. Нэг асуудал нь бол энийг ямар нэгэн асуудалгүйгээр урагшин хөдлөх бол бидний хувьд бол амин чухал асуудал болчиход байна. Ялангуяа өнөөдөр шиг эдийн засгийн нэлээ итгэх муутай байгаа үед энэ том төслүүд бол эдийн засгийг өөрөөс араас нь чирэгт юм боломж бол байгаа. Буюу ойролцоогоор нэг 6 тэрбум Америк доллар. Тэр чинь одоо 12 их 80 төгрөг. Ер нь эдийн засгийн тал нь. Тим хэмжээний хөрөнгө оруулалтыг 2016 оноос эхлээд оролцсон. Орно гэж үзээд тооцох юм бол эдийн засгийн тал 6% явна гэж хэлж байна тийм ээ. Тэрэн дээр жоохон өөр оюутлагын төсөлтэй холбоотойгоор бүтээн байгуулалт бол манай дотоодын үнэт төвний зөв шуудар өсөх боловч бидний хамгийн их сонирхдаг юм чинь нөгөө шууд бус төлөв. Өөрөөр хэлбэл Монгол хүнийг ажилдаа олгож гинөө. Монгол бэлтгэний хөдөлгчдээс бараа бүтээгдэхүүнээ худалдаж авч гинөө. Тэгэхээр шууд бус нөлөө нь бол одоохондоо тодорхой байж байгаа. Хэчнээн худалт ямар хэмжээний худалдаа авалт Монголоос ий. Монголчуудаас худалдаа авалт хийгээд Монгол хүмүүсийг ажилуулад эхлүүл мэдээч хэрэг энэ бол эдийн засгад дамаар бол хэрэг нөлөөтэй. Тэгэхээр яг цэвэр оюутлагын холбоотой хөрөнгө оруулалтын холбоотой бол дотоодын үнэт төвний шууд таны хэлж байгаа шиг 20-30% өсөхгүй. Энэ бол цэвэр тэр нөгөөх бүтээн байгуулалт гэдэг утгаараа бол өсгөн. Яг тийм хэмжээний мөнгө орж ирнэ гэдэг бол өөр өөрийнхөө нөгөө сувгаар явсаар байгаад өөрөө үзүүлнэ гэж. Ер нь энэ оюутлагын нөөцийн тэр бүх хөрөнгөийнх нь баялагийнх нь 70% нь газрынхаа доор байгаа. Тэр руугаа бид орох гэж үзээд нь шүү дээ одоо. Тэгээ тэгж орж үзэж чадах юм бол саяын маягаар энэ хүмүүсийг ажилд аваад тэгээ таавал танай эдийн засгийн хүрээлэн энэ талаар судалгаа хийсэн байсан. Газрын одоо дээрх одоо нээлттэй
нээлттэй уурхай, залгаа уурхай, мөн тэр доошоогоо орох хоёрын зарчмын ялгаа нь юу юм бэ? Тийм. Далд уурхай хамгийн гол ач холбогдол нь зардал аягүй багтай. Нэг тон хүдрэг авах зардал нь бол газрын гүнээс авч байгаа нь бол хамаагүй зардал багтай болоод байхгүй. Дээрээс нь ойдлогоо дээр ашиглаж байгаа технологи бол маш цоошин технологи, илүү их зардал багтай болгодог. Тийм учраас яг эдийн засгийн хувьд бол энэ төсөл бол нэлээд ашигтай тийм төсөл учраас энэ санхүүжүүлэгч байгууллагууд л олдоод байгаа нь харагдаад байна. Тэр юу лээ? КЭФ. Тэр агуй маягаар олборлоно гэх тийм ээ. Тэгээ тэр олборлож байгаа нь яг тэр өөрийнхөө орд яг нөө байна гэж үзэж байгаа тэр газар очоод тэрийн дилбэлж байгаа доороос нь тосч яваад байгаа байх юм байна лээ шүү дээ. За тэгээд за энийг тэгнэ гэж үзье. Нэг. А нөгөө хоёр таван толгойг ярив. Тав тэр нь макро эдийн засаг дотроо эхний ээлжилж гэсэн төлбөрийн баланстай холбоотой хэсгийг яриад байна шүү дээ. Төлбөрийн баланст нөлөөлж болох хуулийн төсөлдөө ярьж байна тий. Оюудлага одоо таван толгой. Таван толгойн төслийн хувьд адам их ярих юм аа. Тэгээд хамгийн сүүл сая одоо өнгөрсөн 7 хоногт Японы ерөнхий сайд ирээд таван толгойгийн чинь зүүн тишээд авсан бодвол сайн шанд руу замын үүд рүү тавьсан тэр төмөр замыг тавья. Бидний ярилаа. За мөн ерөнхий сайдын хэлснээр ингэж хэлж байгаа. Төсвийн тусламж гэдэг. Тэгэхээр одоо энэ жил бид мөнгөгүй байгаа үед Японоос мөнгөс юм шиг байна. Тэгээ энэ хоёрыг та юу нь яаж харж байна? Аль зэрэг энэ том төсөө чи явуулахд нөлөөлөх юм бэ гэж. Тэгээ энэ сүүлийн 3-4 жилийн хувьд бол манай төлбөрийн тэнцэлтээр бол асар том өөрчлөлт асар том шок орж ирсэн л дээ. Тэрний юу гэхээр гадаад шууд хөрөнгө оруулалт бол 2012 онд 4 тэрбум доллар байсан байхгүй. Өнөөдөр энэ бол 5-600 сая долларын түвшинд ирээд байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл энгийн үгээр энэ юу гэсэн үг хэр жил болгон Монгол улс руу 4 тэрбум доллар урсж орж ирчихсэн байна. Тэр урсгал одоо 0.6 болсон. Энэ чинь үндсэндээ бол хоёр урхан жилийн хоорондох асуудал яригдж шít бид нар. Тэгэхээр энийг гол шалтгаан нь нэг нь манай ерөнхийдөө бол улс төр шиг гол шалтгааныг бол хятадын эдийн засаг буурсан, тэдний шаардлага багасан гэж ярьж байгаа боловч аван зарим хүмүүс бол энэ татвар талдаа манай эдийн засаг улс энэ бодлого маань тогтвортой биш байсан. Тийм учраас зөндөө олон төсвүүдийг хойшлуулсан. Энэ бүхний үр дүнд энэ давхар улс төрийн болоод эдийн засгийн ийм үүсэлтэй хямрлаа гэж яриад байна шүү. Та энийг зөвшөөрч байна. Ингээ 2 хуваамаар байгаа. Яагаад буурч байгаа гэдэг юм. 2 өчн зүйлээ. Нэг нь гадаад төвчин зүйл гэж нэрлэлчээ бүтээр. За тэр бол мэдээж хятадын эдийн засаг өсөлтнуудаа ширж байгаа холбоотой. Дээрэс нь яа харахгүй зэсний үн унсан, яа харахгүй алтны үн унсан, яа харахгүй жоншны үн унсан, цайрын үн унсан, төмөргүний хөдрийн үн бол бүр унсан, нүүрсний үн бол асар хурдцтай унсан. Энэ бол гадаад төвчин зүйлс. Энэнд бол харамсалтай нь бид нар нөлөөлж чадахгүй. Монгол улс үн хүлээ авахч гэдэг утгаараа энэ бид нарт нөлөөлж чадахгүй. А түүнээс гадна дотоод төвчин зүйлс гэж байна. Дотоод төвчин зүйлсээд бид нар ингээд судлаад үзэхээр таамас санаж байгаа стратегийн гадаад стратеги оруулах хөрөнгө оруулалтын хуулиас эхэлж байгаа 2012 оноос. Өөрөөр хэлбэл 12 оноос бид нар эдийн засаг руу орж ирж байгаа хөрөнгө оруулалтыг хязгаарлахыг бодоод ирж байгаа. Тэгээд түүний дараа бол тав мэдж байгаа таван толгойн гэрээ яаж оюутлогын гэрээ таван толгойн төмөр замын асуудлууд удааширч ийн. Өөрөөр хэлбэл энэ улс чинь нэгдсэн эдийн засгийн өсөлтийг хангах хөгжлөө дэмжих нэгдсэн юм бодлого стратегигээр гадаад хөрөнгө оруулалт яагаад юу нэг ингэж хөөе? Бүр суур шалтгаан. Тэгээ энэ суур шалтгааны хэн болго өөрөөр дүгнэ. За би өөрөө юу дүгнэж байгаа гэхээр Монгол улсын хувьд бол 17% эдийн засгийн өсөлт гэдэг бол гинтхэн орж ирсэн маш том огцсон өсөлт. Тэгэхээр энэ бол хүний амьдаа бялууруулж байгаа л санаа. Бид нэр энэ гадаад хөрөнгө оруулалтгүйгээр эдийн засгч өсчих юм шүү гэсэн тийм асуудал. Харамсалтай нь бол тийм биш бодтой байдал. Ягаад гэхээр Монгол улс чинь эхнээсээ капитал хөрөнгөлт багтаа. Бид нэр капитал хөрөнгөлтийг зам гэж болно, дэд бүтцөл гэж болно, тэгээ утас цахилгаан. Энд капитал хөрөнгөлт багтаа учраас бид нар дотоодсоо хөрөнгөлт багхгүй учраас гаднаас авах бас өөр аргагүй. Тэгэхээр энийг бид нар ухаарсан цагт дараачийн адаанаасаа суралцах тийм сайн хэлснэг маш орчлох юм бол Белорусын тэгээ дандаа юм байна гэж бодсон. А үнэн хэрэгтээ тийм биш гэдгийг зах зээл харуулад одоо бид шоконд орцсон. Тэг юм хавих гэхээр чадахгүй. Долларын хүчин хэрэгцээгээ басгах чадахгүй учраас бид маш их хэрэглээдэг. А гаднаас орж ирж байгаа мөнгө байхгүй учраас төгрөг өнөөдөр 2000 болчиход шүү дээ. Энийг ч бас хүчээр барьж байгаа.
энийг одоо одоо Монгол банк swapping гэрээгээр доллар орохгүй маа гэхэд бид юан зээлж авч байгаа. Юан ч доллар шиг байна шүү дээ. Ингээ бариад ээ наа гэж. Тэгэхээр энэ та бүхэн юм хэдин энэ гол гол компонентийг ярьчлаа шүү дээ. Энэ төлбөрийн баланс дээр нөлөөлж байгаа. Яриагүй нэг зүйл бол гадаадын өр. Одоо бид ингээд 70 сая доллар төлж байна тийм хагас жилд. Зөвхөн шингэс банд дээр. За нэг юу хөгжлийн банкны хүү байгаа. Энэ бүх төлбөр чинь өнөөдөр балансаасаа бид тэтэлгөө яг доллар орж ирэхгүй мөртлөө бид доллараар хүү төлж байгаа. Энийг та яаж харж байна? Тэг өнөөдөр ямар байдалтай болсон гэхээр төлбөрийн тэнцэл чи хоёр хэсэгтэй. Нэг нь урсгал тэнцэл. Одоо цэвэр экспорт. А нөгөө тал нь санхүүгийн тэнцэл. Хоёулаа сая санхүүгийн тэнцлийн хэсэг нь л яриад байна л да. Гадаадын шууд хөрөнгө оруулалтаар доллар орж ирдэг гэсэн бол одоо бид нэр хувийн сектор нь бондоор, засгийн газрын бондоор гаднаас зээл авах замаар тэр нөгөө долларын наашлах урсгалыг л хийж байна. Энэ өмнөхтэй харьцуулах хамаагүй бага түвшинд. Тэгэхээр одоогийн байдал бол өмнөхтэй харьцуулахад ийм түвшинд орсон. Хувийн хөрөнгө оруулалтын шугамар биш. Засгийн газрын бондоор тэгээд тодорхой нэг банкуд дэм бонд гарах замаар л доошлох долларын наашлах урсгал бага хэмжээгээр орж ирж байгаа. Тэгээд тасарчихгүй тийм нэг. Энэ одоогийн түвшин бол 2006 2007 оны түвшин шүү дээ. Тий. Одоо нөгөө бидний уул уурхайн салбараас өсөхөөс өмнөх үеийн түвшин дээр шүү. 2009 оны хямрал өмнөх үе. Тий. Тэгэхээр 2009 оны хямрал гэснээс бид нар бол өнөөгийн хүндрэлийг давах боломж байсан. Тэр нь юу вэ гэхээр хүн чинь алдаанаас суралцах хэрэгтэй шүү. Нийгэм чинь алдаанаас суралцах хэрэгтэй. Нөгөө нийгмийн суралцаа гэдэг нь. Нийгмийн суралцаа. Тэр ямар байна? 2009 он бол одоогийнхтой төстэй хямрал байхгүй юу? Тий. Дэлхийн нийтийг хамарсан боловч Монголд ямар суугаар орж ирсэн гэхээр нөгөө зэсний чинь үн, нөгөө алтны чинь үн унсан байхгүй хүчтэй унаад. Тэгэхээр чи Монгол төлбөрийн тэнцлийн хүндрэлд орчиж байгаа. Өөрөвлөл одоо эдийн засгийн хэлээр бол нийт эрэлт худалдаа авалтанд байхгүй болчихж байгаа. Тэнгүүд чинь бид нэр алдаанаас суралцаад тэгээ 2012 онд төсвийн доктортой айлын тохиолыг баталсан байхгүй юу? Өөрөвлөл бид нар одоо ингээд сахилга баттай байх хэрэгтэй юм байна. Одоогийн юм сайн үед бид нэр хадгалах хэрэгтэй юм. Хорил өссөн ч гэжтэй нэг жилийн настай хууль гаргачаад буцаад өөрчилсөн шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас нэг нийгмийн суралцаа гэдэг дээр яг нийгэм нь өөрөө бэлэн байна уу? А энийг төр нь авч яваад байна уу? Төр нь энийг манипуляц хийгээд байна уу гэдэг асуулт яригдаж байна шүү дээ. За ингээ хоёлаа товчхон завсарлаганы дараа багахан завсарлаганы дараа хоёлаа одоо энэ төсвийн тэнцэлтэй холбоотой макро эдийн засгийн хэсэг рүү орж ирье. За. Өвцөлийн шинэ iPhone 6s. Урдчилсан цахиалга эхэллээ. Mobicom. Suzuki Way of Life. Өвцөлийн шинэ iPhone 6s. Урдчилсан цахиалга эхэллээ. Mobicom. За одоо хоёулаа макро эдийн засгийн хоёр дахь хэсэг буюу энэ төсвийн тэнцэлтэй холбоотой хэсэг руу оръё. Энд за төсвийн алдагдал байна. Бид хоёр нэг хууль гаргаад 2% гэж ясна болоо 5.8 болоод одоо янз бүрийн үлгэр яриад багсна гэж ярьж байгаа. Энэ бол тийм амархан биш. Энийг яаж бид нэр ийм сахилга баттайгаар барих хэрэгтэй юм бэ? Зардлаа, тэртэсгүй бидний орлого буураад эхэлсэн. Ийм нөхцөд яавал бид нар яг ер нь бол макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах гол зүйл чинь төсвийн одоо тэгтлээ одоо бид нар нэмж төлбөр хийх хэрэгтэй болно. 2017 оноос эхлээд нөгөө 500 сая доллараар төлнө tie. Энэ бүхнийг та яаж харж байна вэ? Тэгээ энэ эргээд бит хоёр яа харахгүй нөгөө төсвийн доктортой байдлын тухай байлаа дагаж мөрдөж чадж байгаа юу? Тэрний суурь зарчмыг бид нар нийгмээр хүлэн зөвшөөрч чадсан уу гэдэг асуудлаар оруулж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл институт тэрийг хамгаалж байгаа институт бат бөх байж чадж байна уу? Чадж байна уу?
Тэгэхээр та хэлээ нэг жилийн дараа бид нэр хуулиа эргэж хараад өөрийнхөө босгыг нэмэгдүүлсэн. Төсвийнхаа алдагдлын тоог өсгсөн. Энэ хэр харамсалтай нь бол бид нэр хуулийнхаа гол амин сүмсийг нь хадгалж чадахгүй наа, хэрэгжүүлж чадахгүй наа. Тэрнэр алдаа гарч ийна гэсэн дүнэлтэнд хүрэхээс харагдсан. Энэ бол институцийн чадварын асуудал уу? Тэрийг одоо бий болгож байгаа хувь хүмүүсийн лоббигийн асуудал уу? Аль талаас нь бид анхаарах вэ? Тэгээ институц гэдэг чинь зөвхөн засгийн газар яам агентлаг биш. Дээрээс нь хүмүүсийн харилцаа, нийгмийн харилцаа, институц гэдэг өргөн утгаар нь ойлгох юм бол энэ бол яах аргагүй нийгэм бол өмнөх алдаанаасаа суралцах, тогтсон зарчмаа үргэлжлүүлэх, бодлогын залгамж чанараа хадгалж явах гэсэн институцийн нэг гол гол зарчмуудыг бид нэр баримтлах чадахгүй гэж илэрлээ. За тэгвэл яг энэтэй чи холбоотой төсвийн алдагдлыг бий болгохоос шүү аргагүй нөхцөлд орсон өөр нэг зүйл бол Монгол улсын тэр гадаад өргийг төлөхөөс гадна засгийн газар чинь дотооддоо энийг бол засгийн газрын өр гэдэг, гадаад өргийг улсын өр гэдэг. Энэ дотоодлынхаа өрн дээр засгийн газрын үнэт цаас. Гэхдээ тэд нар чинь банктай өрсөлдсөн өндөр хүүгээр үнэт цаасаа зарахаар банкуд нь зээл өгөх сонирхол нь бага болцсон. Тэгээд нэг баахан төрүүлээд мөнгө хямдхан мөнгө авцсан юм шин тэрүүгээр үнэт цаас аваад байна гэсэн ийм яриа яваад ш нь нэгэнд. Энийг та зэрэг ордоо бодтой зүйл гэж бодож. Тэгээ энэ бол өнөөгийн яг дүр зураг мөн л дээ. Та мэдж байгаа засгийн газрын үнэт цаас бол ойролцоогоор 16% хүүтэй гарч байгаа. Зарим нь бол 14%. Ер нь бол маш өндөр хүүтэй гарч. Банкны зээлийн хүүгээс том юм аваад төр засаг одоо хувийнхаа сектортөө өрсөлдөд өөрсдөө мөнгө дотоод зохицуулалтын мөнгө босгоод эхэлж байна шүү дээ. Тэгсэн үг. Тэгэхээр банк тодорхой илүүдэл нөөцтэй халууламжаар нөөц төвлөрүүлсэн байгаа. Тэрийг арилжааны зээл хөө эсвэл зүгээр засгийн газрын үн цаасанд оруулаад тавьчих вэ гэдэг асуулт. Халууламжийн хүүгээс нь өндөр юм чинь банк одоо хүмүүсийнхээ халууламжид танд 13% өгөөд төрөөс 16% аваад 3% цэвэр ашигтай явчих. Тэгэхээр энэ бол нөгөө төсвийн сахилга баттай эргээд холбогдож байгаа. Ийм өндөр хүүтэйгээр бид нар төсвийн алдагдлыг санхүүжүүлээд явж болох юм уу? Энэ одоогийн байгаа тогтолцоо чинь тогтвортой тогтолцоо мөн. Өөрөөр хэлбэл урт хугацаатай амьдрах хугацаатай тогтолцоо мөн. Нэг муу юм бол энэ бол өрийн дарамтнаас Монгол ус айх хэрэггүй. А энэ бол тогтвортой биш бол өрийн дарамтнаас айх хэрэгтэй. Өнөөдөр байгаа байдлыг харахад бол үнэхээр тогтвортой биш. Энийг та бүхэн сая институтсуудын чадвартай холбож ярьж байна. А яаж институт чадвартай байх юм бэ? Одоо хэрвээ нэг жил болоод л яамныхаа бүтцийг өөрчлөөд дарга зэргийн солиод мөнгөтэй бол дэд цайд хэрэгтэй, мөнгөгүй бол тэрэн шиг хэрэггүй юм байхгүй. Тэгээд ингээд хүмүүсийн энэ ер нь энэ засгийн газрын бүтцийг жоохон тогтвортой байлгахын тулд яах ёстой юм бэ? Тэгээд энэ бодлогын нэг уламжлалт чанар тийм учраас асар их чухал асуудал байна л да бид нарын хувьд. Бодлогын уламж чанар гэж юу гэсэн үг гэхээр засгийн газар нь өөрчлөгдсөн ч гэсэн бодлогын суурь зарчмууд өөрчлөгддөг байх. Мэдээ засгийн газрын зарлал өсөлт нь үл өөрчлөгдөж болно. Хөрөнгө оруулалтын тийм л дээ. Гэхдээ ягаад энийг бид яавал зогсоох юм нөхдөө. Тэгэхээр бол хамгийн наатлын хариулт бол мэдээж нийгмээр бид нар суралцах хэрэгтэй. Алдаанаасаа суралцаж дараа дараагийн он жилүүдэд энэ алдаануудыг гаргавал бид нар нэг талтцсан учраас алдаанаасаа суралцах. Энэ бол ерөөсөө нийгэмд байдаг хамгийн яаж the social learning гэж ярддаг нийгмийн суралцаа гэж байдаг. Чибл Германд нийгмийн суралцаа маш өндөр учраас нэг алдаа гаргахад тэрийг тойруулаад тэр алдаа дахиж гарахгүй бүх юм хийж шин. А манайх бол тэрийг ингээд орхичоод дараа нь ахаал тэр хүмүүсийг хийлгчээд. Тэгэх өнөөдөр ардчилсан нийгмийн суурь нь хувь хүмүүс байна тий. Энэ хүмүүс төрийг хэн чадахгүй гэж ойлгож болохгүй. Тэр болно. Яагаад тэгэхээр засгийн газарт гарч ирж байгаа засгийн газрыг бүрдүүлж байгаа улс төрийн хүчин бол энэ бодлогын уламжлалт чанарыг бол чанд сахиж хатуу баримтлах ёстой. Харамсалтай нь эннээс буцаад байна. Зарим тохиолдолд ихэнх тохиолдолд буцаж байна. Ер нь ялангуяа эдийн засгийн суур бодлого болсон төрийн ярьсан төсвийн тогтвортой байдлын тухайгэл дээр бол яах аргагүй бид нар ухралт ийцэн. Тэгэхээр бол энэ суур зарчмуудыг аль ч улс төрийн хүчин бай гэсэн өөртөө шингээж бодлоготой шингэмээр байгаа. Энгүүгээр бол бид нар цаашаа нийгмийн суралцаа гэд ярих боломж бол улам л багасдлаа юм л та. За хоёлаа одоо арай тодорхой болгоод макро эдийн засгийн нэг чухал компонент буюу үнийн тухай ярьмаар байна. Үн бол үндсэндээ бид зах зээлийн нийгэм рүү шилжиж байгаа шүү дээ. Одоо нийлүүлэлт.
хэрэгцээ хоёрын дундаас гарч ирэх хэрэгтэй. Гэтэл Монголд энэ үнийг барина. Тэр нь хөөрхий, энэ нь хөөрхий гэхгүй бол ингэч нэг гэдэг үн барина гэдэг бодлохоор төр засаг бол янз бүрийн алхмууд хийгээд байна шүү дээ. Энэ ч өөрөө эдийн засгийн хувьд өөрөө өөрийгөө зохицуулах механизм нь эвдчихэд байна тийм ээ. Нэг талаас. Нөгөө талаас үн бол мэдээлэл. А нөгөө хоосон хязгаарласан мэдээлэл ч худлаа мэдээлэл болохоор бизнес хийж чадахгүй Монголын компаниуд өрсөлдөх чадваргүй болоод байна гэж ярьж байна. Таныг яаж харж байна? Тий, үн бол үнийн төвшин инфляцаар хэмжигдэнэ. Тэгээ өнөөдрийн хувьд бол инфляцийн төвшин бол 5 орчим хувьтай байна. Өөрөөр хэлбэл зорилт төвшнөөс баг болж орж иж байна. За энэ бол их хөвчлөлийн юутай холбоотой гэхээр эдийн засгийн идэвхтэй холбоотой суулгарсан та. Хүмүүсийн худалдах худалдаах чадвар суулгарсан учраас энэ бараа бүтээгдэхүүн үйлчлэгийн үн үнийн өсөлт саарч ирж байна. Ингээ харахад бол үнийн инфляцийн хувьд бол Монгол улс бол тэр дарамтнаасаа бол яг өнөөдрийн төвшөнд бол гарч байна. Тэгэхээр яг энэ утгаараа эдийн засгийн идэвхтэй суулгарснаас болсон инфляцийн буурал гэдэг нь биш тийм. Тэгээ энэ бол өөрөө юуны асуудлыг сөхөж байна гэхээр ажилгүйдлийн бодиттой ажилгүйдлийн хэмжээ их байна. Эсвэл цалин багав гэж байна. Одоо хасч байна тийм. Ажилгүйдэл их байна. Энтэй холбоотой энийг яаж харъя? Тийм тийм. Ажилгүйдлийн асуудал. Эдийн засгийн идэвхтэй суулгахын ирээр нөгөө бизнес үуч хамгийн гол нь бараа бүтээгдэхүүн над худалдаж зарж чадах байлч чинь гэсэн үг шүү дээ. Тэг чи орлого нь татрах гэсэн. Тэгэхээр чин бизнесүүдэд яг ийм нөхцөлт бол асар хүнд. Худалдаа авах чадвар нь байхгүй. Жи хүмүүсийн цалин тийм багасгах юм уу? Зай авч чадахгүй. Зарим нь ингээд ажилгүй болж эхэлж шít. Энийний цаад шалтгаан юм. Эний асар тий асар хүнд сонголтууд байгаа ш бизнесүүдэр тулж шít. Тэгэхээр улс альва нэг улс ор иймэрхүү хүндрэл хямралын үед бизнесүүдний яадаг вэ гэхээр янз бүр мэдээж харга. Зарим бизнес шууд хаалгаа авч яана. Зарим дампуурлаа зарлж яана. А ихэнх тохиолдолд хамгийн ихний арга хэмжээ бол нөгөө ажил хүчнийхээ ажилтныхтайхын цагийг багасгадаг. Тэгэхээр энэ үзэгдэл бол Монголд гараад эхэлчлээ. Дараагийн төвшин яг үхээр хүмүүс ажиллаас халдаг, ажилгүйлэн төвшин өсдөг. Тэгээд дараа дараагийн алхмууд явагддаг. Тэгэхээр бид нар бол ихний шатнд бол нөгөөх пүүс компаниуд ажлын цагийг багасгадаг. Тэр үзэл юмнууд бол ажиглагдаж байна. Нэг талаас нөгөө талаас одоо барилга байшин гэд манай уул уурхайн дараагийн хамгийн том салбар бол үндсэн хөрөнгийн барилгын салбар тийм ээ. Энэ салбар дэш 40 мянган байшин барьчаа зарагдахгүй. Зарим нь одоо нэмж барья л. Яагаад гэвэл өгж байгаа мэдээлэл нь юу хэр хүмүүс худалдаж авна гэж ярьсаар байна. Одоо улс төрчид юу ярьж байгаа гэхдээ зэрэг зөвхөн 10% ихний төлбөр хийх юм бол байшингаа өгөө гэж ярьж байгаа. Энэ яг 2009 оны нөгөө сабпрайм гэж ярьдаг тийм ээ. Чанартай бус. Орон сууцны зээл өгсөн суудаг Америкч нь аваа хайлаа шүү дээ. Энийг санагдуулаад байна. Энийг та яаж харж байна? Тий, уулуурхайн салбар хамгийн том салбар, хөдөө аж ахуйн салбар та хоёр дахь салбар. Хоёр дахь. Барилгын салбар бол дотоодын нийт бүтээгдэхүүний 6-7 орчим салбар. Тэгтэл том салбар л та. Хамгийн том салбарууд нь бол энэ салбарууд, үйлчлэгийн салбар их том. За барилгын салбар дээр бол бид нэр дөнгө саяхнаас л барил юуны орон сууцны үнийн индекс тооцож эхэлж байна шүү дээ. Дөнгө саяхнаас одоо ерөөсө бид нар 13 4 5 сарын л дататай болж байна. Тэр датагаа харахад бид нар бол мэдээж орон сууцны үн буурч байна. Гэхдээ бууралт бол нэлээд удаан байна. За би дотроо л юу гэж бодож байна гэхээр бол хэрэгцээ энэ эдийн засгийн хүндрэл өрөлдөх юм бол энэ орон сууцны үн угаасаа бууж ирэх байх. А энэ эргээд нөгөө банк санхүүгийн салбартаа дарамт болж ирнэ. Яагаад тэгэхээр та хүмүүс жаа нөгөө моргежийн зээл нэлээд өмнөх 2009 онтой харьцуулгад бол нэлээд газар авцсан хүмүүсийн зээл бол нэлээд өндөр болсон байна. Тэр утгаараа бид нарт шин сууг гарч ирж байгаа анхаарал хандуулах. Тэгэхээр энэ яхахгүй орон сууцны үн гэдэг бол эдийн засгийн нөлөөлөх дахиад шин сууг бий болчиход байгаа шүү. Орон сууцны үн ямар үед буурах вэ гэхээр нөгөө зээлээ өгсөн банкуд нь эцний сольж өөр эзэнтэй болоод нөгөөдгийн хямдхан зарах тийм үед зарчмын томоохон буурал болно шүү. Түүнээс зах зээлийн хөлийгээ гайгүй байх гал нэг эцсээ хүртэл явнаад одоо байгаа эзэн. Энэ нь банкны салбарт хэлцэрлээ. Муу зээлийн хэмжээ нэмэгдчихэ. Чанаргүй зээлийн хэмжээ жилийн дотор 47% өсчлөө. Гэтэ яг дотор байгаа эзэн хүнийг 7 энэ хэвцээ юм байгаа л да гэхтээ. Нодинтойгоо харьцуулахад энэ чинь
банкны секторч ажиллах тогтвортой байх болов. Та Монгол банкны зүйлийн гишүүн тийм ээ. Та яг яаж харж байна? Тэ хугацаа хэтэрсэн чанаргүй зээлийн хувийн жим бол 10 жоохон 10-аас жоох их байгаа. Хугацаа хэтэрсэн чанаргүй хувь нийлээд тийм 10 гаруй 10. Уг нь энгийн үед энэ чинь 4 3 хавцаа байсан. Энгийн үед 5 6 хавцаа байдаг. Тийм. Тэгэхээр тэр үедээ харьцуулгад бол бид нар бол тийм байна. 2009 онд харьцууллууд энэ бол 23 4 5 хүрсэн. Тэгэхээр бол бид нарт бол харьцуулах тийм харьцуулах юм бол байгаа. Тэгэхээр нөгөө талаас та ярьлаа нөгөө орон сууцны үн ингээд огцом ундаг гэж ярьсан дээ. Бид нар нөгөө Америкийн үл хөдлөх хөрөнгийн хямралаас ингээд харахад яа харахгүй чанар муутай орон сууцны зээлүүдийг багцлаа зараад тэр нь зарсан дахиад өөр банк худалдаж аваа дахиж хямдруулж л аваад байгаа шүү дээ. Тэр тоолонд орон сууцны үн ундаг. Тэгэхээр бол тэр бол яа харахгүй бидний анхаарах хэвээр нэг суу юм уу? Өнөөдрийн байдлаар тэгцсэн юм аа. Тэгтээ бол энийг бол бид нар анхааралтай ажиглаж хянаж явах хэрэгтэй. Ягаад гэхээр монголчуудын хувьд Монгол улсын хувьд бол энэ шин сувг учраас бид нар маш анхааралтай хянах хэрэгтэй. Анхааралтай хянах гэдэг маань жишээлбэл 10% төлбөртэйгээр цаашаага зах зээл дээр бол одоо энэ алхам болох юм уу болохгүй юм гэдэг асуудал гараад байна шүү дээ. Энэ дээр нэг зоригтой нэг бодлоготой тодорхой шийдвэр гараад явахгүй бол хүмүүс тийм хүлээлттэй байдаг шүү дээ. Энэ бүхнийг өгч тусам нөгөө төлбөртэй банкараа дамжуулаад дараа нь төсвөрөө дамжуулаад хүмүүс төлж чадахгүй болохоор тийм. Тэгээд ингээд нөгөө тотоод өрч нэмэгдээд байгаа. Энэ ер нь таныг энэ одоо юм гинжиг мөрөл явагдаад байна тийм. Хаанаас нь хэд зогсоох юуг анхаарах хэвчээ. Тэр нь хэдэн жилийн дараа бид анхаарах юм бол энэ юу одоо хийж байгаа нөлөө маргааш гарахгүй шүү дээ. 1-2 жил болно тийм. Хаана бид нэг анхаарах хэвчээ гэж таваадж тэр 10% юун дээр бол санхүүжүүлэх их усэр нь бол тодорхой биш байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөр цаашаа үргэлжлэх хэсэг нь бол нэлээд тодорхойгоор нөхцөлт байгаа. Тийм учраас энэ бол нэлээд эртдсэн асуудал байж магадгүй. Энэ дээр яс нэг юм санал явж ирсэн л да. Гадаад энэ томоохон хөрөнгө оруулагчийг олоод одоо байгааг нь худалдаж аваад байшингуудын. Тэгээд одоо сайн хэмжээгээр борлуулагч юм уу? Нэг ийм хөвөлбөр хаяад гадаадас том хөрөнгө оруулагч энэ салбарт орж ирэх. Тэгээд нөгөө тэр хөрөнгө оруулагч хазэрэг бодтой шийдвэр гаргана гэж таваадж байна. Иймэрхүү яринууд бол асар их байдаг манай улсын эдийн засгт. Тэгэхээр бодит хэрэгжих магадлал хэр өнөртэй вэ гэдэг чинь бол дараачийн асуудал болчих. Тийм учраас иймэрхүү юунд бол них өндөр ач холбогдол өгөхөд болж байгаа хэцүү. Ер нь бол таны асуусан асуулт эргээл нөгөө институцийн чанар, нийгмийн суралцаа гэдэг нь бол биднийг түлхээд байгаа байхгүй юу? Яг энэний чинь суурь нь ахаад хойлоо нөгөө төр засгаас үн тогтоож байгаа орлого ярих хэрэгтэй байна л. 30 хэдэн бүтээгдэхүүнээр ер нь төр засаг дандаа л үн тогтоож байна. Тэгээ чи зах зээл дээр юм гажилт бий болгоод энэ да. Тэгэхээр энэ үн тогтоо хөдөлбөр эсвэл тарайлчдад одоо бид нар ингээд мөнгө өгөөд хоёр талд нөгөөд нь шүү. Мөнгө өгөөд өгдөг тийм ургацраа бол төдийг өгнө гэдэг. Нөгөөдөл чинь гурлийн үйлдвэрт өгчөөд яг үнэндээ гурлийн үннийг ингээд харахад үн дээр юм тодорхой үн хямдхан үн байгаа ч гэсэн а бидрийн зардал тэрнээс өндөр биш тийм энийг тэгээд хизээ зогсоох хэвээр юм зогсоохын тулд яах хэвээр юм эсвэл ингээд явах хэвээр юм тийм ер нь улс орнууд бол янз бүр байдیں۔ Одоо жишээлбэл Америкийн нэгдсэн улс сахар бол сахарын үйлдвэрлэлд бол асар их ялангуяа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүд дээр асар өндөр татаастай явдаг та мэдэж байгаа. Маш том лобби байдаг. Маш том лобби. Европын холбооны улс яг ятал. Тийм. Тэгэхээр аль ч улс орнд бол ийм ялангуяа гурилан бүтээгдэхүүн Монголын хувьд бол мах ийм бүтээгдэхүүнүүд дээр бол цогцолт ордог юм байна ордог юм байна. Энэ бол эдийн засгчд бол хүлээмжгүй жоох хэцүү. Ягаад тэр та дөрөв хийсэн үн бүх мэдээлэл байдаг. Үн үл чөлөөтө тогтж зах зээлийн бодит байдлыг бид нар мэдэх хэрэгтэй. Тэгэхдээ улс орнууд бол яа харахгүй ийм үйл ажиллагаанууд явуулдаг. Тэгэхээр Монгол улс ганцаараа тийм үн цогцолдог улс гэвэл бас хараахан тийм биш. Нэг талаас. А нөгөө талаас хамгийн гол энэ хөтөлбөрүүдийн механизмууд нь юу вэ? Санхүүжилтийн механизм нь олон жил байж болохоор механизм уу? Эсвэл ганцхан удаагийн механизм уу гэдгийг бид нар сайн тунгаах хэрэгтэй. Олон удаа энэ механизм хөтөлбөрийг явуулаад үн тогтвортой байвал ард юм хожно. Энэ бол зөв тогтолцоо гэж би дотроо бодож байна. А энийг ингээд олон жил яахгүйгээр төр зурих бол бид нар мөнгөийг шал дэмий юм зарцсан та яалаг болчих. Та ярьж байна л да ийм үн тогтоох бол бус торонд байдгаа гэж. Байдаг. Гэхдээ төр засгийнх нь шийдвэр гаргаж байгаа, хуваарлж байгаа, энийг хинж байгаа энэ хүмүүс нь өөрсдөө оролцдог. А манайд энэ хүмүүс бүгд дээр оролцсон.
Тэгээд тэр нөгөө нэг үнээс бусад өрсөлдөөний бүх үйл явдал нь жинхэнэ өрсөлдөөнтэй байх хэрэгтэй. А төрөөс өгж байгаа юм энэ төр засагтай, удирдлагтай холбоотой энэ компаниуд чинь ингээд бус дорноос илүү гажуулаад байна шүү дээ. Аа юу гэж бодож. Тэр бол яах аргагүй санаа зовоож байгаа асуудал. Өөрөөр хэлбэл тухайн салбартаа бизнес хийж байгаа юм, тухайн салбараа удирж болохгүй гэдэгтэй яг адилхан. Эсвэл тухайн ирэх барьж байгаа хүчинд нь аягүй том лобби хийсэн хүн тэр салбарыг удирдах болохгүй. Тэр бол альваа нэг улс ороо угаасаа энэ ийм үйл ажиллагааг бол тасан цосоох гэж байнга оролдог. Монгол улс бол яг л тийх ёстой. Тэгэхээр их хурлын гишүүдэн сайд болоод, сайд нь өөрийн бизнестэй байгаад тэгээд энэ бүхний чинь хийж болоод болж байгаа гол пропск нь намдаа мөнгө өгөөд тэр намын мөнгө тайлангу болохоор энэ хүн цаагуура намаа хинаад а өөр араа илүү өгсөн мөнгө өгсөн мөнгөтэйгээ өрсөлдөөд тэгээд улс Монголыг улс төр биш энэ мөнгөний энэ фракцууд нь өдөр дээр явчлаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн энэ өнөөдрийн эдийн засгийн байдлыг яг энэ утгаараа харах юм бол улс төрөөс эхэлтэй байна гэж үзээд байгаа. Таныг яаж харж байна? Энэ бол баггүй юм бол улс төрөөс эхэлтэй яах аргагүй. Одоо таны ярьдаг байнга ярьдаг улс төрийн намын санхүүжилтийн тогтолцоо ил болгоо тунгалаг болгоо гэдэг нь яах аргагүй хийгдэх хэвээр асуудал. Ингиж байж доор хаяж намын санхүүжилтийн тогтолцоо шударга байж ийж ил тод байж ийж бид нар хин энэ намд хандивлөө хин албан тушаалд очив энэ хүн ямар санхүүжилт өгсөн байна гэдэг нь бид нар ядаж баг хэсгийг нь харах боломжтой бол энэгүүгээр бол бид нар бол найдах хэрэгтэй шударга ёс авилгалыг шударга ёсыг тогтоож авилгалыг устгана гэж байхгүй сайхан би Эстони яваад ирлээ. Тэгээ Эстони бас 91 он тий өөрөө тусгаар даасан зөвлөлт бол бас тасарсан орн. Тэгэхэд нэг 30,000 орчим долларын татварын нийт бүтээгдэхүүнийг хүнд ногдчихсэн бол одоо 26 болчихсон. Тэгэд Эстони яг манайх шиг юм үнийн тогтворт энэ бүх асуудлуудаа бодож ярьж байгаа ямар шийдвэр гаргасан гэхээр яг энэ авилгалыг тасан зогсооё гэдгээ яаж хийсэн гэхээр бүх төрийн үйлчилгээг түүний дотор сонгуулийг 2005-аас эхлээд сонгуулийг юу цахим үнэмлэхээр явуулчих. Тэг 3 давхар пассвордоор ордог учраас тэнд авилгал хийх ямар ч боломжгүй юм байна. Одоо гар утсаар явуулж. Яг гар утсаар сим нь цагдаагаас тусгай пинт. Тэгээ тэрүүгээрээ анд энэ бүхний үр дүнд стонд авилгал байхгүй болчих. Тэгэхээр энэ өнөөдрийн тав үеийн макро эдийн засгийн төвшөнд ярьсан асуудлуудыг таны хэлснээр тодорхой хэсэг нь дийлэнх нь ч биш магадгүй сайн улс төрийн авилгалтай холбоотой байна. Энийг бид хянахын тулд Эстон шиг эрдэсээ бүх цахим засаглалыг бий болгоё. Шилэн данс гэдэг бол зүгээр тэрний гадна талын дүрс нь болохоос биш, дотоод механизм нь цахим данс байхаа гэж. Энийг та яаж харж байна? Тэг шилэн данс бол яа харахгүй. Тийм шүү дээ. Бид нар нөгөөх гүйлгэний утгаар нь л бид нар ойролцоогоор тийм юм байна гэдэг юм хэж байгаа шүү дээ. Доторх механизм нь бол таны ярьсан нэг арга бол муу. Гэхдээ бид нар нийгмээрээ шууд цахимжуулах нааш бид нар суралцах хэвээр мөнгө байх хэвээр санхүүжилтийн механизм байх хэвээр бүх хүндрэлүүд орж ирнэ. А нэг арга нь бол мэдээж нийгмийн суралцаа. Нийгэм суралцах хэвээр дагаад намууд нь суралцах хэвээр дагаад сонгогчд нь суралцах хэвээр өөрөөр хэлбэл аль нээлттэй байгаа, аль зөв бодлого явуулж байгаа намууд нь тэрүүгээр өөрсөлдөд тэрийг нь сонгогч тэр хоёрын дундаас. Энэ бол нэг нь нийгмийн арга бол яхах юм уу? Монголын эдийн засгийн энэ явц дотроос авилгалыг арилгаж чадах юм бол энэ хямралын давтамж цөөр нэгдүгээр тийм ээ. Хоёрдугаар гадны хүчин зүйлээс хамаарахгүй тул дотоодынхаа бүх хүчин зүйлийг зөв ашиглах хуваарлах асуудал гарах гэдэг шүү дээ. Тэгээ энийг бас тэр тав чирийн төрөө ярьсан контекстээр ярихад тэр нөгөө нэг байгалийн үндэсний сан, баялагын сан гэж энэ ийм механизмаар явна гэж яриад байгаа шүү дээ. Энийг улс төрчид яриад байгаа мөртлөө хийхгүй байна. Энийг та юутай холбоотой гэж үү? Тий, өв сангийн тухай хууль одоо яг яригдж байгаа. Гэхдээ бид нар төсөв алдагдaltaй байхад бол санд мөнгө хөрөмтлүүлнэ гэсэн асуудал бол байхгүй. Зөв хариулт байна. Тэгэхээр ер нь бол нөгөө араа өнгөтэй мөнгөтэй байх үедээ хадгаламж бүр хөрөмтлөлийг бүрдүүлээд болохгүй үедээ ашигладаг тэр зарчим алдагдчихад байна гэж. За ер нь бол та бүхэн өнөөдөр ингээд үүндээ хүмүүст юу юунаас манай энэ амьдрал хямрал хамаарч ийн гэдгийг хэлж байна. Хоёрдугаар хаанаас нь ярмаар юм бэ гэж та тэр авилгал нийгмийн суралцаа
хүмүүсийн оролцоо тий төсвийн сагдаг батга ярьчлаа тий. Тэгээ мэдээж өнөөдөр ийм цаг үед энийг бас тань шиг ийм судалгаа хийж байгаа хүнтэй ярилцсаж энийг задлыг гэж бодсон. Тэгээд та энд идэвхтэй оролцож одоо санал бодлоо хийсэн тань танай институцийн нөхдүүдэд баяр хүргэе. За баярлалаа. За хүнт үзэгчдээ өнөөдөр де факто нэвтрүүлгийн зочноор доктор эдийн засгийн ухааны доктор Төвшин Төгс оролцлоо. Их баярлалаа. Бүх зүйлийн шинэ iPhone 6s. Урдчилсан цахилгаан эхэллээ. Mobilcom